Эхэлсэн үү? Хүн болгон тэгээ тий. За, дараагийн влогоор дахин уулзлаа. Түр баяртай. Тэгсэн юм уу? Вөө. Доо гэж тий. Би бүр яг энэ бүр ингээ амнаас өөр ирэхгүй ингээ гардаг болсон юм шүү дээ. За, дараагийн влогоор дахин уулзлаа. Түр баяртай гээд. За, шинэ влогоороо дахин уулзж байгаадаа баяртай байна. Бид гурвын дараачийн влог болохоор Bondi Beach дээр ирсэн байна. Bondi Beach дээр болохоор энэ жижигхэн нэг фестивал тий, жижигхэн фестивал тий. Тий. Жижигхэн фестивал болж байгаа юм байна. Өнөөдөр сүүлийн өдөр юм байна. Тэгээд энэ чинь яг самбарын хажууд бид гурав ирсэн байна. Тий. 7 сарын 5-нд эхлээд 21-нд дуусч байгаа юм байна тий. Энэ заримуд нь үнэгүй, заримуд нь үнэтэй, заримуд нь ингээ бүр тикетүүд нь зарагдаад дууссан ийм юмнууд байна. Одоо бид гурвын хамгийн сүүлд үзэх гэж байгаа өнөөдрийн одоо ивент гэх юм уу да болох арга хэмжээ нь болохоор энэ чинь байна. Энэ ice rink гэдэг. Энэ ice rink нь болохоор юу юм бэлээ? Каток юм бэлээ л дээ. Тэшүүрээр болох юм бэлээ. Энэ болохоор жижигхэн алсыг харагч. За, нэг миний харж байгаагаар одоо нэг 15 м өндөр юм уу 20 м ч юм уу, би сайн мэдэхгүй. Тэгээ доод нь болохоор юу гэж байгаа юм бэ? Waverly Art Prize гэнэ. Нэг арт галерей маягийн юм байна. Арт галерей маяг юм уу дээ. Энэ гурав болох юм байна өнөөдөр сүүлийн өдөр. Тэгээ өнөөдөр би угаасаа юу байна? Нэгд далай дээр ирсэн юм чинь сайхан гүйгээд нэг далай руу орж нэг шумбчаад умбчаад гарч ирнэ. Өө, тэгэх юм уу? Тэгнэ. Тэгэхгүй бол ойр далай дээр гүйгээгүй шүү дээ. За, энэ хар даа. Bondi Festival Ice Rink гэнэ. Энэ нэг жижигхэн каток шиг юм. Тэгээд бид гурав онлайнаар тикет авчихсан. Одоо мөсөн дээр гулгая би. Одоо энэ дээр бид гурав нэг цаг гулгана. Яана би явж чаддаггүй. Үгүй хашаанаас барьсан заяа. Үнэхээр явж чадахгүй нэ. Үнэхээр явж чадахгүй. Манай хоёр тийшээ очиж зогссон. Хашаанаас барихгүй бол би яг уналаа энэ усан дээр. Энэ нэг мөсөн дээрээ ингээ жоохон хайлцсан. Угаасаа энэ дулаахан болохоор тэгээ устай байгаа тийм. За, манай хоёр эндээс ирж байна. Урсгал сөрөөл яваад байна манай хоёр. Бас amazing гэнэ. Хөө чи яагаад хаан дагаа яваад байгаа? Явж чадахгүй байна ишгэ. Уналаа ишгэ. Яар тэнэг юм бэ? My gosh. Whee! Тэгээ гоё юм байна штэ. Сонирхолтой юм. Бэлэгтэй. Оо, байж байгаа юм. Гоё юм уу? Amazing! Yeah. Австралид ингээ катокоор гулгаж байгаа гэсэн чинь сонин санагдаад байх юм тий гадаа. Тэгээ бүр далайн эрэг дээр штэ. Ардаа. Yeah. Дулаахан ингэж катоклох чинь айгуу гоё юм байна. Тийм ээ тий нэрээ. Тийм нартай. За, ээж тэгээ нэг явах уу? Ганц явъя. За, явъя. Юу нэ мангар юм. Дулаахан катоклох чинь ёстой гоё юм байна. Нэрээ тийм их шүү. Надад бүр ингээ аймар олон жил катоктой болохоор аймар гоё шүү. Эргэж чадахгүй. Энийг барих юм уу хайш би баг. Энэ ч гоё юм шүү дээ. Ядаж наадтайгаа яваад ирээ нэг тарж Би бүр хөлөө ч өргөж чадахгүй. Нэг тарж ирээ. Яа. Би угаасаа явж чадахгүй байна гэх. Урагшаагаа ч явж чадахгүй байна. За, хүмүүс ер нь хөөгөө гаргаж байгаа юм байна. А, 45 минут юм байна шүү дээ. А, тийм үү? Тийм байна. Тэгээ 12-оос 12:45 юм байна. Аа. За. За. Йой. Нэг аймар хөнгө болоод байхаар гайхсан чи яриа. Харин дээ. Бид гурав Котоко сая гулгачихсан. Тэгээд манай хүүгийн хэлсэнчлэн одоо нөгөө нэг алсыг харагч дээр ирж байна бид гурав. За. Шууд камер эргүүлчих. Алсыг харагчны бас айгүй хөөрхөн энэ чинь. Ээ, ийм овоо өндөр мөндөр. Гоё. Өнөөдрийн нэг амралтын өдөр бас айгүй гоё өнгөрч штэ. За, манай ээж болсон. За, hello. За, манайхан ийшээ суусан бай. So many people. Nice. Look at Bondi Beach. Тий. Бас ингэж харах гоё юм те. Гоё юм бэлэг тий. Тий. Энийг харж байгаа энийг. Тийм байх тий. Аа, тэрүүгээр харж байгаа юм миний хөө. Тэн дээр хүмүүс волейбол юм уу? Теннис юм уу? Миний хөө энэгээр хараад байгаа юм завсраа. Тэр энийг яаж байгаа юм? Доор байгаа нь улаан хүрээнд дээвэртэй болохоор энэ нэг ресторан, янз бүрийн кофе шоп энэ тэр байсан сая. 0 0 үйлчилгээний төв юм уу да. Вау, одоо ийшээ. Оо, Bondi Beach. Bondi Beach чинь ер нь бол Сиднейгийн бас нэлээд алдартай жуулч хүмүүс аймар их Тийм шүү дээ, нөгөө заавал очихгүй бол болдгоо далайн эрэг тий. За, болохгүй ч цаашаа. Заавал очих ёстой нэг хэдэн газрууд гээ байдаг шүү дээ. Тэдний нэг нь юм шиг байгаа. За, манай хоёр тийшээ далайн эрэг рүү алхаж байна. Тэгээд би одоо араас нь одоо явах бас. Яварцсан. Тавч авч. Оба. Далайн ус нь хөлөө дүүрнэ гэнэ. Өө, тэгэхдээ энэ элс нь юу штэ? Элс нь гайгүй дулаахан байна. Өнөөдөр яалч цаг агаар нөгөө харьцангуй бас гайгүй дулаахан байна өө. Тэгээ бас нөгөө бүр аймар нөгөө өвлийн хүйтэн ч гэсэн ерөнхийдөө бас жоохон өнгөрцөн байх гэж би бодоод байгаа. <laughs> Яг зугтахад билээ араа. Тэр тэр тэр. Тэгээ манай хүч аймар зугтаан тий. Манай хүн чинь сурсан эрдмээ та хэдэд гайхуулж байна. A B C D E F G гэж явна тий. T. F-ийн дараа G байдаг тий. Өө, буруу харуулаа иччихлээ. Тий. Манай хүн чинь буруу зураг бичдэг. Магцуу хуриман дээр онгорчлаа. За, Марсан та бүхэнд амлсан ёсоор далайн эрэг дээр гүйж үзүүлье. <laughs> Далайн эрэг дээр гүйхээр ямар байдгийг? Тэр мэдрэмжийг хуваалцъя. Тэгээ гадаа айгу хүйтэн хүмүүс угаасаа ингээд хүүхдтэй хүүхдтэйгээ сарслаа сарслаагаа яг эдхэн хүмүүс нь л усан нэг серфинг хийж байгаа хүмүүс би байж нүцгэн шалдан л яваад. Одоо би гүйж үзүүлье далайн эрэг дээр. Одоо биш нэг захаасаа нөгөө зах хүртэл юу юм шиг байна. Бараг 1 км юм шиг байна. Тэгээ нэг 2 км гүйж чадах нь уу үзье. За. За, daddy гүйлээ бэлэгтээ хардаа. За, 1 км-ийг гүйчих үү. Яа, болцсон юм уу? Болцсон. Би чамайг арай болоогүй болоо гэж сая томруулсан байсан байхгүй юу? Тэгээ шууд татлаа шүү. Энэ daddy амьсгалын дасгал хийж. Баахан гүйцэн чи юу ааж вэ? Хамраас нус ус гоожоод байна. Нусч байх. Тэгээ өнөөдөр бол би юу хаацсан тооцоолоогүй байж байгаад ойрд угаасаа ер нь бараг гүйгээгүй өвөл орсноос хойш. Нөгөө нэг сул элсэн дээр нь гүйсэнгүү. А би болохоор юу яад ихэвчлэн дандаа далайн эрэг дээр ирэнгүүтээ энэ хойно хойхон байгаа те сул угаасаа хуурай элсэн дээр гүйдэг. Тэр дээр гүйхээр угаасаа бүр хамаагүй илүү ачаал авна. Бас яг өөрийгөө сорьдог байхгүй. Тэгээд өнөөдөр бол яг зүгээр нойтон яг далайн түрлэг орж ирж байгаа яг тэр нойтон хэсгээр нь би яг гүйсэн. Тэр хэсгээр угаасаа ачаал хамаагүй бага байдаг байхгүй. Элс нь айгүй хатуурхаг байдаг. Нөгөө байнга чигтэй байгаа болохоор. Хуурай элсэн дээр гүйх юм бол бүр хангалттай илүү ачаал авна. Тэгээ хоёрдугаарт бас нөгөө нэг юу нэг хөлний нөгөө нэг баахан нарийн булчингууд бас айгүй сайн ажиллаж өгдөг гэж би боддог. Угаасаа ажилладаг бол та. Тэгээ өнөөдөр сайхан гүйлээ бас гоё. Хэрэг. Одоо далайн усанд орно. Ер нь яг нэг уушгируу жоохон ингээд хорсож чинь жоохон. Цус мус амтагтан жааш. Хүмүүс цус амтагдлаа л гээд. Зүгээр жоохон хорсож чинь. За, За одоо шууд усанд орно. Ханиад өрчихье дээ. Харин тийм би чинь жоохон эмзэг хороо ханиад өрчтэй. Гэтэ гайгүй л үү. Одоо ханиад өрвөл тэгээд одоо яах вэ те. Булангийнхоо төлөө бүхнийг хийнэ. Энэ daddy орчлоо шүү. Яа, өвлийн хүйтэн бас. Одоо аав нь шумбах нь хоёлаа харъя. Яа, зэрэг юм аа. I'm ready to tell you. За, одоохон ээж нь. Энэ хоёлаа daddy-гаа нэг шумбахыг харчих үү? Хүү, шумбцсан. Аав сэлж чадахгүй зүгээр шумбаал гараад ирнэ хөвөл. Аа, сэлэх гэж оролдож байна. I'm ready to tell you. За. Аймар бариад байгаа за юу. За. Оо, янз юм байна. Янз юм байна. Аймар ам шүү. Даарч мархаа бараг барчлаа. Нөгөө гүйж байгаад нэлээ халуучсан байж байгаад орсон болохоор бас гайгүй. Одоо аймар дарахгүй нүү? Гайгүй. Яа. Ер нь гайгүй. Ер нь гайгүй болчлоо. Нэг бие мие сулраад ингээд тавиар тавираад айгүй сайхан болчлоо. Яа. Далайн ус аймар муухай шорвог байна уу? Залгиу хамар амар руу чи Аа, шорвог байна. Нэх аймар залгисангүй, зүгээр л нэг. Уруулынхаа усыг л жоохон амталчлаа. Тэгээ нүдээ би далаар орохоор нүдээ нээгээд орчих нэр ингээд. Ямар аймар юм. Нүд чи орч. Сая жоохон орж байна. Энэ нөгөө юуны нарны тос жоохон хорсоод иж магадгүй. Тэгээд ер нь нэг хорсоод байдгүй юм гайгүй дээ. Жирийн үед нүдээ нээгээд орохоор уу? Ямар сонин. За, нэг юм зорилгоо ямарч биелүүлсэн. За. За. Ер нь бол юу болч та. Болчлоо бид гурвын зорилгоо ер нь. Би сайхан гүйчлээ, далайн усандаа орчлоо. Хүүдээ юм уу үзүүлчлээ. Эхнэртээ яасан, котог гулгуулчлаа. Тэгээд гурвуулаа ер нь болчлоо. Гоё, өнөөдөр айгүй гоё happy өдөр байв. За, тэгээ өнөөдөр юуны өмнө энэ влогтойгоо хамт ирсэн та бүхэндээ баярлалаа. Бид нарыг дэмжиж, лайк дарж, subscribe дарсан хүмүүстээ бас баярлалаа. Дарах байгаа хүмүүстээ, дэмжиж байгаа хүмүүстээ бас баярлалаа гэж хэлье. Сүүлийн үед жоохон юу байгаад байгаа. Бичлэгээ нөгөө нэг YouTube дээр тавиадсан болохоор хүмүүс айгүй бага үзэлттэй. Аа, Facebook дээр ингээд шууд оруулсан чинь бас хүмүүс бас айгүй үзээд бас таньдаг хүмүүс ер нь жоохон сүүлийн үед хүмүүс айгүй дэмжээд байлээ. Аа, влог хийдэг болчихсон юм байлээ штэ. Болж штэ. Тэ? Ингээ зөвхөн урагшаа гэл тэ. Гоё гоё дэмжээд лээ хүмүүс. Тэгээ тэрэнд нь бас айгүй гоё урамшсан. Тэгээ урмын үг бэлэглэсэн тэ. Та бүхэндээ бас баярлалаа гэж хэлмээр байна. Энэ влогоороо дамжуулаад тэгж урмын үг авах чинь бас айгүй гоё юм байлээ. Надад айгүй гоё санагдсан. Тэгээд нэг идэвх би ч айгүй нэг влог хийхдээ жоохон идэвхгүй байдаг байхгүй юу. Манай эхнэр л хөөрхий амтан. За, чи одоо ингэж ингэж шүү гэл аймар зааварчилгаа өгдөг. Тэгээ сүүлд нөгөө нэг хүмүүс аймар урам өгсөн чинь ингээд бас айгүй гоё тий урам өгөхөөр бас хүмүүс аймар гоё өөртөө ингээд нөгөө нэг тэмүүллээрээ гэх юм уу, урам авчхаар айгүй гоё тэгж цэнэглэгддэг юм байлээ бас. Би тэрийг сайн мэдэрсэн. Тэгээ энэ влогоор хамтдаа байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээ дараагийн влогоор дахин уулзтлаа. Түр баяртай.